8344 дээрээ хүрсэн. За, сайн байцгаана уу. За, энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд та бүхэндээ энэхүү гайхалтай бичлэгийг хүргэж байгаадаа баяртай байна. Тэгээ ямар учиртай вэ гэвэл та бүхний харж байгаачлан Forex зах зээлийн алтан дээр 3179.5 pip буюу ийм өндөр үзүүлэлтийг нэг өдрийн дотор үзүүллээ. Тэгэхээр энэ бол мэдээж Forex зах зээлд бол маш гоё оролт байж чадсан. Тэгээд бас техник шинжилгээ маань маш гоё явсан. Тэгээд энэ TP-г авч чадлаа. Тэгээ баяртай байна. Тэгээд за, энэхүү сигнал маань хаана өгөөд хаана явагдаад өнгөрчихөв ээ гэж та бас гайхчихаж магадгүй. Тэгвэл Telegram group-тээ өгсөн Эзэнт улс Академи гээд одоогийн байдлаар 15 дагагчтай байна тий. Тэгээ нийтдээ 15 хүн байгаа ч гэсэндээ ер нь цаашдаа бол нэмэгдэх байх гэж найдаж байна. За, учир нь гэвэл манай академи маань ингээд байгуулагдсанаас хойш ингээд туршилтын байдлаар сигналуудаа өгөөд ингээд шууд өөрийнхөө арилжаануудыг ингээ хийгээ явж байсан. Тэгээ маш амжилттай угаасаа арилжаанууд хийгдээд явж байгаа. Бас аягүй сайн үр дүнгүүд бас үзүүлж байгаа. Тийм учраас энэхүү бичлэгийг бас хийж гин. Тэгээд бидэнтэй бас нэгдэхийг хүсвэл үнэ төлбөргүй байгаа. Та бүхэн нэгдээд энэхүү Эзэнт улс академиас ингээд ороод үнэ төлбөргүй сигнал авах нь аваад, ID авах нь аваад, за тэгээ мөнгө төгрөгөө хийгээсэй гэж бас хүсэж байна. Нөгөө эхнийхээ ярианд оръё. Хамгийн одоо эхэнд ярьсанчлан энэхүү сигналын үр дүнгээ би ингээ оруулсан байна. Тэгээ энэхүү сигнал одоо ингээ 22 гэж тийм өнөөдөр чинь 5 сарын 22. За, тэгвэл энэ сигналыг хэзээ өгсөн бэ гэвэл ерөөсөө өчигдөр өгсөн. За, өчигдөр ингээд техник шинжилгээгээр за энийг очиж гүйцээх юм байна гэдэг техник шинжилгээ гараад 3312 дээрээс би өгөөд одоо ороорой. Тэгэхдээ орохдоо шууд орох болоогүй. Ингээд бас цагийн мөчлөгийг харж байгаад бага зэрэг хойш нь татаад тавьсан байгаа. За, ингээд 3344 дээр хүрнэ гэж юугаа тавиад TP-гээ тавиад сигнал өгсөн байгаа. 21-нд өгсөн гэсэн үг. За, ингээд gold buy шүү манайх ороорой гээд өгсөн. За, ингээд 6 хүн харсан байна те. Одоогийн байдлаар цөөхөн хүнтэй байгаа учраас за ингээд цаашдаа нэмэгдэх байх гэж найдаж байна. За, тэгээд үр дүнгээ хэдүүлээ хамтдаа харцгаая. Үр дүн маань түрүүний үзүүлсэнчлэн яг 3344 дээрээ хүрсэн. Ийм гоё ашиг хийж чадсан. Тэгээд та бүхэн бидэнтэй нэгдэхийг хүсвэл Telegram group дээр Эзэнт улс гээд нэгдээд орж болно. Энэ бичлэгийн доор линк тавьсан байгаа. Линкээ тавиад орж болно. Мөн үнэ төлбөргүй учраас та бүхэн ороход чөлөөтэй нээлттэй байгаа шүү гэж уриалж байна. За, ингээд дараагийн бичлэгээр хамтдаа уулзцгаая.